За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд өнөөдөр юуны тухай яриа гэд уриалгынхаа өргөжлөлийг хүргэх гэж байна. За энэ удаагийнхаа яриагаар би хөвөх биеийн тооцооны тухай яриа гэсэн сэдвээр өгье. За энэ яриагаа болохоор сая 2017 оны 5 сарын 23-наас 26-ны хооронд Польшд болсон 36 дахь удаагийн олон улсын гидравликийн сургууль гэдэг нэртэй хуралд тавьсан илтгэл дээрээ үндэслэж тавья гэж бодлоо. За тэгээд анхааралтай сууж чагнахыг хүсье. За мөс бол дэлхийн хойд болон өмнөд хагастай ердийн тохиолддог ийм усны нэг фаз байгаа. Тэгэхээр энэ видеон дээр бидэхэд мөс голын усан дээр хөвөө явж байгаа энэ бичлэгийг харж байна. Энийг бол одоо мөс анзрах үзэгдэл гэж нэрлэдэг. Тэгээ энд нэг сонирхолтой юм нь юу вэ гэхээр энэ хөвж байгаа энэ том мөснүүд голын эрэг болон ёроолыг зөхиж хагшаасыг босгож байгаа. Тэгэхээр мөснөөс болоод энэ голд тээвэрлэгдэж байгаа хагшаасны хэмжээ яг энэ мөс анзрах үеэр их байдаг юм а гэсэн ийм санааг бол ийм үзэгдлийг бол энд бол харуулж байгаа маа. Тэгэхээр энийг бол судлах энэ асуудлыг судлах нь бол маш сонирхолтой ийм сэдэв болж байгаа юм. Тэгээд мөс чөлөөт гадаргуутай урсгал дотор одоо ямар физик үзэгдлүүдийг агуулдаг юм бэ гэхээр чөлөөт гадаргуутай урсгал, дулаан дамжилт, мөс болон ус хоёрын хооронд дулаан дамжилт, тэгээд шингэн хатуу фазын шилжилт, тэгээд хатуу биеийн хөдөлгөөн буюу шингэн хатуу биеийн харилцан үйлчлэл гэсэн ийм дөрвөн ерөнхий физик үзэгдлийг дотроо агуулдаг ийм нэгдсэн нэг физик үзэгдэл болчиход байгаа. Мөс усан доторх мөс гэдэг маань. Тэгээд эдгээрийг бүгдийг тооцсон бодохын тулд дулааны одоо нэг ийм thermal free surface immersed boundary lattice Больцманы гэдэг ийм загвар санал болгож байгаа. Энийг одоо монголоор хэлэх юм бол дулаан чөлөөт гадаргуу умбуур хязгаарыг агуулсан сүлжээний Больцманы арга гэсэн ийм аргыг бол дэвшүүлж байгаа маа. Тэгээ энэ арга маань болохоор хоёр хэсэгтэй. Эхний хэсэг нь болохоор чөлөөт гадаргуутай урсгалыг загварчлах, хоёр дахь хэсэг нь болохоор дулаан дамжилт болон фазын шилжилтийг тооцох гэсэн ийм хоёр хэсэгтэй байгаа. Тэгээ энэ хоёр хэсгээр хэсэг маань одоо энэ дээр дурдсан дөрвөн үзэгдлийг бүгдийг загварчлана гэсэн. За бид нар хоёр хэмжээстэй орчинд тооцоо хийж байгаа. Өмнөх юуны тухай ярианууд дээр загварын тухай ерөнхий танилцуулгууд бол хийгдсэн байгаа гэж бодож байна. Тэгэхээр бодлогыг бол хоёр хэмжээстэй бодлогыг тухайлахдаа геометрийн хувьд нь тухайлахдаа торнуудад хуваагаад тэгээд тэр торнуудынхаа нэг нүдийг болохоор тэнд байгаа материалаас нь хамаарад одоо нэрлээ өвчж байгаа. Жишээ нь F гэдгээр одоо усыг, IF гэдгээр шингэний чөлөөт гадаргууг, G-гээр агаарыг гээд ингээд тэмдэглээд өвчж байгаа нүднүүдийн. Тэгээд усны урсгал болон дулаан дамжилтыг тооцохын тулд бид нар хоёр сүлжээ ашиглаж байгаа. Тэгээ энэ хоёр сүлжээн дээр хоёр тухайлсан Больцманы тэгшитгэлүүд бол бодогдно. Тэгэхээр энд та бүхний харж байгаа энэ хоёр тэгшитгэл бол хоёулаа Больцманы тэгшитгэл. Гэхдээ нэг нь шингэний урсгалд, нөгөөх нь болохоор
дулаан дамжилтанд хэрэглэгдэнэ гэсэн. Тэгээд саяны хоёр тэгшдэглээр тооцогдоод гараад ирж байгаа төгөлтийн функцуудыг ашиглаад шингэний болон дулааны чухал физик хэмжигдэхүүнүүд болох нефт, хурд болон температурыг тооцож энэ томьёонуудаар тооцож болох боломжтой. Тэгээд фазын шилжилтийг тооцохын тулд шингэн ба хатуу фазуудыг ялгаж өгч байгаа. Тэгээ энийгээ болохоор шингэний фракц гэдэг зүйлээр ялгаж өгч байгаа хэмжигдэхүүнээр. За энэ шингэний фракцыг болохоор энтальпигийн утгаас хамааруулаад тооцоо явуулна. Тэгээд энэ шингэний фракц нь хэрвээ 1 байх юм бол тэр нүд тэр чигтээ шингэн байна гэсэн үг. Энэ нь ус байна гэсэн үг. Хэрвээ шингэний фракц нь тэг байх юм бол тэр нүд маань ямар ч ус байхгүй буюу хатуу фазтай байна гэсэн үг. Тэгэхээр энэ нь мөс болж байна гэсэн үг. Тэгээ энэ энтальпиг болохоор шугамн энтальпи тооцох томьёогоор бодчихно. За тэр томьёонд гол хэмжигдэхүүн маань болохоор температур байх юм аа. За тэгээд шингэний урсгал болон дулаан дамжилт нь хоорондоо харилцсан нөлөөтэй. Яг тэгэхээр температураас болж шингэний нягт өөрчлөгдөнө. За нягт өөрчлөгдөнө гэдэг маань шингэнд буцаад хүч болж үйлчлэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ хамаарлыг болохоор энэ доор харуулсан зарим хамаарлуудыг ашиглаад загварчилж өгч байгаамаа. За тэгээд шингэний чөлөөт гадаргууг яаж тооцох тухай нэг жоохон яриа. За шингэний чөлөөт гадаргууг болохоор гадаргуугийн өөрчлөлтийг болохоор энэ харилцах үеийн нүднүүдийн шилжилтээр бол тооцно. Тэгээд харилцах үеийн нүднүүдийн шилжилтийг болохоор массын шилжилтээс хамааруулаад тооцчихдаг ба. Тэгэхээр массыг яаж нүдэн дээр тооцох вэ гэхээр масс хадгалагдах юм тэгштгэл байгаа. Дифференциал тэгштгэл. Энийг мезо орчны хэмжээстэд тухайлаад тэгээд энийг нүд бүр дээр нь хоёр нүд хоорондоо яаж масс солилцож чинь энтрийг бодоод тэгээд энэ массын шилжилтээр харилцах үеийн нүднүүдийн шилжилт илэрнэ. Тэгэнгүүт харилцах үеийн нүднүүд маань өөрөө шингэний чөлөөт гадаргууг үзүүлж байгаа учраас шингэний чөлөөт гадаргууг ингээд загварчлах боломжтой байгаа юм. Тэгээд энэ шийдэл маань болохоор нэг хэмжээст загварчлал нэг фазт загварчлал. Өөрөөр хэлбэл агаарын урсгалыг бол бид бол тооцохгүй. Зөвхөн шингэний урсгалыг шингэний чөлөөт гадаргуутай тооцож байгаа. Тэгэхээр агаарын урсгал тооцогдохгүй байна гэдэг чинь тэр шингэний чөлөөт гадаргуу дээр агаарын даралтыг илэрхийлэх ямар нэгэн хязгаарын нөхцөл байх ёстой. Тэгээд тэр нөхцөл нь болохоор энэ boundary condition гэдэг өгсөн байна. Ерөнхийдөө бол сүлжээний Больцманы аргад болохоор хязгаарын нөхцлүүд ихэвчлэн төгөлтийн функцээр өгдөг гэдгийг санаарай. За мөс бол үргэлж усан дээр хөвж идэг. Яагаад тэгэхээр нэгт багтай шингэнийгаа бодвол тэгээд энэ хөвж байгаа мөс маань хугацаанаас хамаарсан дурын хэлбэртэй бий болж таарч байгаа. Яагаад вэ гэхээр мөсний хэлбэр бол бид нар таашгүй мөс бол зөв дүрст хэлбэрт захирагдахгүй дурын хэлбэртэй байдаг. Тэгээд мөсний хэлбэр өөрөө хугацаанаас хамаарч өөрчлөгдөж идэг. Хэрвээ изотермал биш л бол мөс хөлдвөл тэр мөсний хэмжээ нэгсээд мөс хайлж их юм бол ингээ багасаад явждаг, байнга өөрчлөгдөж идэг баг. Тэгээ өөр нэг чухал зүйл нь юу юм бэ гэхээр мөс өөрөө ингээд хатуу бит, мөсөн доторх тэр нэг зарим нэг физик хэмжигдэхүүнүүдийг бол заавалчгүй авч үзэх хэрэгтэй юм байна. Тэр нь юу гэхээр бидний хувьд болохоор температурын тархалт болж таарч байгаа. Тэгээд энэ гурван чухал зүйлийг бол
авч үзсэн тийм тохиолдол бол байдаг юм байна. Яагаад тэгэхээр хүмүүс болохоор зүгээр хөвж байгаа биеийг тооцдог. Тэгээд тэр хөвж байгаа биеийн доторх тэр физик хэмжигдэхүүн нь бол нэг сонирн биш. Хөвж байгаа биеийн өөрийнх нь хэлбэр бол нэг сонирн биш. Нэг хэлбэртэй өгсөн бол тооцооны туршид тэр хэлбэрээр л явдаг ч гэдэг юм те. Тухайлбал хөвөх биеийн тооцоо бол хөвчлэн усан завны загварчлал дээр гарч идэг. Тэгэхээр тэр усан завч нь өөрөө бол хэлбэр нэг тогтсон хэлбэртэй. Тэр нь бол өөрчлөгдөхгүй тэгээд яваад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр мөс бол ийм онцлогтой юм байна. Тэгээд эдгээрийг хангахын тулд энэ умбуур хязгаарын нөхцөл гэдэг ийм нэг томьёол байгаа. Энэ дээр болохоор умбуур хязгаарын аргыг ашиглаад янз бүрийн хөдөлгөөнтэй бие болон шингэний хооронд харилцан үйлчлэлийг их хялбар байдлаар тодорхойлох боломжтой. Тэгээд умбуур хязгаарын аргаар хүч болон мушгих моментийг одоо энэ хоёр томьёогоор олж байгаа. Тэгээ энэ хоёр томьёонд бид нэр өөрсдийн загварыг оруулж өгсөн байгаа. Тэгээ энэ нь болохоор одоо хөвөх хэсгийн хөв болон одоо хөвж байгаа биеийн төвийг одоо бүхэл тоон утгатай байхаар ийм тохируулж өгөх юм бол мөсийг хөвж байгаа мөсийг өндөр нарийвчилтай загварчилж болох юм байна гэдгийг олоод тэгээд энэ хоёр хэмжигдэхүүнийг энэ томьёолд оруулж өгч байгаа. Тэгэхээр хөвөх биеийн хөдөлгөөн бол Ньютоны 2 дугаар хуулиар буюу хөдөлгөөний тэгшитгэлээр тодорхойлогдно. Тэгээд ард нь тэр хөдөлгөөний тэгшитгэл байгааг хараарай. За энэ бидний дулаан чөлөөт гадаргуу умбуур хязгаартай сүлжээний Больцманы аргын ерөнхий програм нь байна. За энд бол чөлөөт гадаргуугийн хэсэг болон дулаан дамжилтын хэсгүүд ингээд харагдж байна. За энэ кодыг болохоор портран 77 хэлээр өгсөн байгаа. За тэгээд фазын өөрчлөлтийг яаж бодож байна гэдгийг харуулахын тулд нэг хэмжээст Стефаны бодлогыг бодсон байгаа. Энэ нь болохоор мөс яаж хайлж байна вэ? Тэгээд мөс хайлахад температур хэр дарахж байна вэ? Тэр мөс болон ус хоёрын тэр харилцах үе хугацааны туршид яаж хөвсөж байна гэдгийг бол харуулдаг. Тэгээд энэ дээр тооцооны болон аналитик шийдний үр дүнгуудыг харьцуулж харуулсан байгаа. За дараагийнх нь болохоор чөлөөт гадаргууг хэрхэн яаж тооцож байна гэдгийг усан багны задралын шинжилгээ гэдэг энэ сонгодог бодлогыг бодож үзсэн байгаа. Тэгэхээр энэ дээдлийн бичлэгт болохоор лабораторийн туршилтыг доотлолт нь болохоор энэ сүлжээний Больцманы аргаар бодсон хоёр үр дүнг харуулж байна. За энд лабораторийн хэмжилт болон тооцсон бодлолтын үр дүнгээс гарсан хэмжигдэхүүнүүдийг хооронд нь харьцуулж үзэж байгаа. Тэгэхээр заримдаа жоохон өөрчлөлттэй, заримдаа бол маш нарийн таарч өгсөн байгаа юм. Ерөнхийдөө бол сүлжээний Больцманы арга чөлөөт гадаргуутай шингэний урсгалыг бол загварчилж чадж байна гэдгийг одоо энэгээр харуулж байгаа. За тэгээд илүү одоо комплекс маягийн бодлогыг бодж үзсэн байгаа. Тэгээд бас туршилт хийсэн. Энд болохоор чөлөөт гадаргуутай урсгал, тэгээд дулаан дамжилт болон фазын өөрчлөлт нэгэн зэрэг ажиглагдана. За шилэн ийм савн дотор мөс хийгээд тэрэн дээрээ ус гоожуулаад тэгээд ингээд хайлах процессыг судалсан байгаа. За тэгээд туршилтын болон тооцооны үр дүнгуудыг харьцуулж харуулсан бас дажгүй үр дүнгуудыг авсан байгаа. За тэгээд энэ загвараа практикт хэр ажиллах юм бэ гэдгийг үзүүлэх зорилгоор ингээд нэг мөсөн хавтанг ус халиагуур дээгүүр хайлж байгаа урсгалаар хайлуулсан байгаа. За энэ тооцооны үр дүнгуудыг бол өмнөх видеонуудаас харсан бах уу.
За энд болохоор температурын орон, ингээ вектор орон, мөс хайлж байгаа энтрийг харуулсан байна. Энэ иймэрхүү загваруудаас биднэрт ямар чухал үр дүнг авч болох юм бэ гэхээр энэ мөс болон ус хоёрын хоорондох дулаан дамжилтын коэффициентийг бол тодорхойлох боломжтой. Дээрээс нь энэ мөсний хайлах хэрчмийг энэ усны хурд болон усны температураас хамааралтайгаар ингэж гаргаж ирэх боломжтой. Энийг гаргаад ирчих юм бол бид нэр байгаль дээр болон одоо инженерийн аливаа тохиолдолд мөсний үзэгдлийг бол хялбархан тооцоод олчих боломжтой. За энд тооцооны үр дүнг харуулсан хөдөлгөөнт төрс зургийг харуулж байна. За тэгээд хөвөх биеийг хэрхэн тооцож бодож байгаа юм бэ гэдгийг харуулахын тулд ийм өмсөн цилиндр одоо тогтмол ус руу унгаад тэгээд яаж хөвж ийн вэ гэдгийг ингээд судалсан байгаа. Тэгээд туршилт бол бас явуулсан. Тэгээд туршилтын үр дүнгээ тооцооныхоо үр дүнд харьцуулаад одоо тэр цилиндрийнхаа байрлалын хэмжээд тэгээд зураг дээр харьцуулсан байна. А зураг дээр Б зургийн дээдлэлт болохоор температурын дархалтыг харуулсан байна. Доотлолт нь болохоор хурдны абсолют утгыг бол харуулж байгаа. За бичлэгийг харуулахаар бүр илүү ойлгомжтой арга баг. За мөс унаад тэгээд доошоо живээд тэгээд нэгтэн мэдээж бага учраас буцаа дээшээ хөвөөд тэгээд усны гадаргуу дээр ингээ хөвж байгаа нь ингээ харагдаж байна. За иймэрхүү тооцоог хийсэн байгаа. Тэгээд энэ бол нэг жишээ. Одоо үүнийгээ цаашаа үргэлжлүүлээд дөрвөлжин хэлбэртэй байвал яах вэ? Тэгээд бүр удаан хугацааны турш тооцсон бодоод за хэлбэр нь яаж өөрчлөгдөж чинь гэдэг ч юм уу энэ мэтийг бол загварчлах асуудлууд бол үлдчихэд байгаамаа. За тэгээд үр дүнд нь болохоор дулаан, чөлөөт гадаргуу, омбуур хязгаартай ийм сүлжээний Больцманы арга гэдэг ийм аргыг танилцуулж байгаа. Энэ бол тэгээд шингэн хатуу фазын шилжилтийг тооцон бодоход ашиглагдах боломжтой. Дээрээс нь янз бүрийн гидравликийн хэрэглээнүүдэд ашиглагдах боломжтой. Мөн хугацаанаас хамаарсан дурын хэлбэртэй хөвж байгаа болон умбуур байдалтай ийм биеүүдийг бол тооцон бодох боломжтой. Энэний нэг чухал хэрэглээ нь болохоор хагшаас болон одоо бохирос цэвэрлэгээний байгууламжуудын тооцоонд бол ашиглах боломжтой ийм загвар байгаа юм. Тэгээд ерөнхийдөө өөрсдийнхөө туршлага дээр үндэслээд нэг ийм зарчим гэх юм уу санаа гэх юм бол одоо санал болгож байгаа. Энэ нь болохоор all in one LBM гэдэг зарчим буюу бүгдийг сүлжээний Больцманы аргаар загварчлах боломжтой юм шүү гэсэн тийм нэг санаа гаргаж байгаа. Тэгээд ирээдүйд хийгдэх ажлууд бол мэдээж энийгээ 3 хэмжээст болгох хэрэгтэй. Энийгээ айлуулах чадвал зэрэгцээ тооцоололд оруулах хэрэгтэй. За одоо бол ганц биеийн хөдөлгөөнийг бол бодож байгаа. За цаашдаа олон биеийн харилцан үйлчлэлийг бас боддог байх хэрэгтэй. Тэгээд өшөө олон лабораторийн туршилт хийж энэ загвараа бол харьцуулж сайжруулах хэрэгтэй гэсэн юм юмнууд байна. За ингээд анхаарал тавьж үзсэнд баярлалаа. Залуусаа хичээгээрэй. Баяр таа.